Энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар амьдралынхаа турш маш олон юмд санаа зовж, хайрлаж, арчилж, хамгаалж, усалж, ургуулж ирдэг юм байна л да. Тэгсэн чинь тэр дотор бид нар өөрсдийнхөө биеийг мартдаг гинэ. Энэ их сонин. Ялангуяа ээж нар өөрсдийгөө марттлаа олон жил болцсон байна гэж ярьж байгааг та нар маш олон удаа сонссон байх тийм. Залуу гэр бүлийн тохиолдолд амнар ч гэсэндээ ажил ихтэй, ажлаа сөрөн бодохгүй гэд ингээд бид нар ерөөсөө энэ би гэдэг юмыг үргэлж хоош нь тавьдаг. За би яах вэ гэж ярьдаг. Гэтэл тэр чинь тийм биш юм байна. Та нар бодоод үзтээ машин авахаараа бид нар машинда аль болох сайн бензинийг үнэтэй машин авсан бол сайн бензин хийдэг. Гэр орноо янзалж, догжуулж, гоё диван, гоё тавилга авч тавихыг хүсдэг. Байрандаа засвар хийж, өнгө бүдгийн сольдог, арчилдаг, дээврээ хамгаалдаг. Дээврээ хамгаалахгүй бол ус гоож чинь тэгээ хаалга үд цонх мохоо дулаалахгүй салхисыг чинь гэд ингээд ерөөсөө ногоо цэцэг тарьсан ч гэсэн бид нар тэдрийг усалж тоосыг арчиж хайрлаж байдаг. Гэтэл яагаад бид нар өөрсдийгөө тэхгүй байна? Яагаад бид нар өөрсдийнхөө биеийг тэгж арчлахгүй байна гэдгийг бодож үзв штэ. Яагаад гэхээр хараа хүн ерөөсөө чамд байгаа цорын ганц бүх амьдралынхаа туршид амьдрах гэр чинь чиний бие гэж хэлсэн байт юм байна. Жон Роно гэж хүний хэлсэн үг байна. Доминик Логогийн номон дээр чиний цорын ганц гэр бол чиний бие. За чиний бие цорын ганц юм байна. Ганцхан гэр чинь юм байна. Амьдрах байр чинь юм байна. Тэгээд энийг чи амьдралынхаа туршиж сольж чадахгүй. Чамд ганцхан тохиолдно. Ганцхан оногдно. Ингэж бид нар бодож үзчихсэн билүү. Гэтэл би Монгол гэрт амьдарч байсан бол байр болгож болно, байраа янзалж засвар хийж болно, байраа сольж болно, ундаг унаага машинаа сольж болно, хувц сул шинийг худалдаад авч болно. Найз нөхөд бол өөр хүнтэй найзалж болно, нөхөрлж болно. Тэр байтугай игнор нөхөр хүртэл салж जैन Ингээ бодохоор чамд үлдэж байгаа юм юу? Чиний амьдралын турш чамтай байх цорын ганц гэр орон болох чиний бие чинь л чамтай үлдэнэ. Энэ биеийг өнөөдөр чи яаж арчилж байна? Яаж хамгаалж байна? Энэ ерөөсөө 100% чиний амьдралын чанар эннээс чинь шалтгаална. Сэтгэлийн амар амгалан бид нар түрүүн ярьсан сэтгэлийн амар амгалангийн энгийн амьдралаар олноо. Тэгвэл сэтгэлийн амар амгалангаа олсон хүний бие нь стресстэй ядарсан туйлдсан хүнээс 60% илүү эрүүл байх магадлалтай гэж бичсэн байна. Эргээд бид нар нөгөө нэг чөтгөрийн тойрог гэдэг шиг эргээд нөгөө тойрог дотор ороод ирж байгаа. Чи энгийн гэр доторх чинь цэвэр цэмцгэр энгийн байснаар чи сэтгэл чинь амар амгалан болно. Сэтгэл чинь амар амгалан болсноор чиний өөрийн бие чинь чи өөрийнхөө биеийг тэгж л арчилна. Услагдсан цэцэг шиг бүр цоошин авсан машин шиг бүр тийм болтол чи биеэ хайрлаж дурлах хэрэгтэй байна. Энэ биений арчилгаа сувилгаанд өнөөдрийг болтол бидний тарих угаалтаар бид нар тархиа угаалгацсан учраас маш их хэмээн бодис сэргэлсэн, маш их буруу арчлаагүй хүн гэж бараг байхгүй байх. Гэхдээ бид буруу арчилдаг байсан. Энэ биеийг савн, шампунь, шүдний хүртэл хортой гэдгийг өнөөдөр бүх хүмүүс мэдж сонсож эхэлж байна. Тэгэхээр бид нар энэ тал дээр ярилцсан. Арчилгаа юу ямар хэмээн бодис, ямар хэмжээгээр, ямар тунгаар байх ёстой юм? Яагаад бид нар химийн мэргэжилтэн байх албагүй? Чи энийг судалж заавал тэр судалгааны үр дүнг чи эрдэмтэн хүн шиг гаргаж ирэх албагүй. Бид нар зөвхөн хүний биед аль нь ортой, аль нь оргүй, алийг нь ямар дозоор хэрэглэх юм гэдгийг л сурчхад хангалттай. Энэ бол гадны нөлөө. Дотроосоо бол чиний сэтгэлийн амар амгалан 60%-ийг нь хийнэ.
Нийт ажлын 60% сэтгэлийн амар амгалан чинь хийн. Тэгээд цөмөрөө цаашдаа бие маш гоё энгийн гэрте байгаа гарын дорх материалуудаар арчилгаагаа үзэж явна.